Нэмэлт мэдээллийн 3 дугаар хэсэг буюу 23 байгууллагад өгсөн хандив дэмжлэг. Хавсралт тэсрээс 22 хандив дэмжлэг гэсэн хавсралтыг сонгоно. 3-1-1 хандив хүлээн авагчийн нэрийг оруулж өгнө. Хандив хүлээн авагчийн төрлийг оруулж өгнө. Хандив дэмжлэгийн хэлбэрийг оруулж өгнө. Хандив дэмжлэгийн төрлийг оруулж өгнө. Хандив дэмжлэгийн зориултыг оруулж өгнө. Хандив дэмжлэгийн дүнг оруулж өгнө. Мөн 3-1-2 байгууллагад өгсөн хандив дэмжлэг төрийн бус байгууллага, иргэн бус бусад байгууллагад өгсөн ийм хандив хүлээн авагчийн нэрийг оруулж өгөөд, хүлээн авагчийн төрлийг оруулж өгөөд, хандив дэмжлэгийн хэлбэрийг оруулж өгөөд, хандив дэмжлэгийн төрөл, хандив дэмжлэгийн зориултыг оруулж өгөөд, хандив дэмжлэгийн дүнг оруулж өгнө.